Монгол улсын ерөнхийлөгчийн эвэлдор хүний эрхийн үндэсний форум 2021 эрэгчлөө тэгш боломж эв нэгдэл. Монгол улс нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн орон болж тусгаар тогтнолоо бүлээн зөвшөөрүүлсний 60 жил. Хүний эрхийн үндэсний комиссийн тухай хууль батлагдж, улмаар Монгол улсад хараат бус хүний эрхийн үндэсний байгууллага үүсгэн байгуулагдсны 20 жилийн ой энэ онд тохиож байна. Хүний эрхийг хамгаалах үндэсний бодлогыг шинжлэх, тогтолцоог бэхжүүлэх, олон талын оролцоотой хүний эрхийн тулгуурлаж буй асуудлыг шийдвэрлэх, шийдэл, арга замыг тодорхойлох зорилгоор Монгол улсын ерөнхийлөгчийн эвэлдор хүний эрхийн үндэсний форумыг 2021 оны 12 сарын 10-ны өдөр Төрийн Ордын их танхимд зохион байгуулна. Хүний эрхийн үндэсний форум 2021 эрэгчлөө тэгш боломж эв нэгдэл.